сайн байцгаана уу? Парана эмчилгээ анх Монголд нэвтэрч нутагчсны 10 жилийн хой тохиож байгаа энэ сайхан өдрийн мэндийг та бүхэнд дэвшүүлье. Парана гэдэг нь санскритаар энерги гэсэн үг юм. Тэгэхээр энэ парана эмчилгээ маань бол энерги эмчилгээ гэсэн үг. Тэгэхдээ энэ парана эмчилгээний онцлог нь эмчилгээ хийж байгаа эмч одоо өөрийнхөө одоо бохир энергиээс бүрэн цэвэрлсэн байх ёстой. Тэгээд эмчилж байгаа хүнийхээ одоо гэрлэн бүрхүүл бохир энергийг бүрэн одоо тодорхойлж цэвэрлэж байж тэгж байж эмчилгээгээ явуулдаг. Тэгтээ бол одоо бүхнийг одоо бохир энергиээс нь цэвэрлэнэ. Тэгээд тэр өвчтөе хэсгийн энергийг бүрэн цэвэрлэж өгнө. Тэгж байгаад тэрэнд нь оновчтой эмчилгээ хийдгээрээ илүү ач холбогдолтой бусад одоо энерги бус эмчилгээнээс бол илүү онцлогоор бол энэ ялгарч байгаамаа. Тэгээд энэ парана эмчилгээ энд одоо би бас суралцаад бас нэлээд хэдэн жил одоо эмчилгээ хийгээд явж байна. Үнэхээр одоо үр дүнтэй эмчилгээ гэдгийг бол би одоо өөрөө эмч хүн, тэр тусмаа би мэдрэлийн чиглэлийн эмч. Өөрийнхөө мэдрэлийн чиглэлийн өвчтнүүдэд бас энэ парана эмчилгээг хэрэглэж байгаа. Энэ бол илүү үр дүнтэй сайн байгаа гэдэг нь бол миний ажлын туршлагаас харагдаж байна. За би энэ дээр одоо хоёр хүний ярилцсан сэтгэлдлийг оруулж байгаа. Тэгэхээр тэрнээс одоо бүх хүн үсгийн сэтгэлдлийг яруулдаг бол багтахгүй. Тэр энэ сэтгэлдлийг та бүхэн бас сонсох байх гэж бодож байна. За тэгээд энэ парана эмчилгээ ихтэй 10 жилийн хугацаанд маш олон хүнийг одоо энэ эмчилгээнд зааж сургасан олон одоо эмчнэр бол бэлтгэгдэж гарлаа. Тэгээд бүгд амжилттай сайхан ажиллацгааж байна. Парана эмчилгээний одоо сургаж байгаа багш нар маань бас олон болчлоо. Ер нь их чанарж байна, сайжирч байна. 10 жил гэдэг бол бас тийм бага хугацаа биш бас. Энэ хугацаанд бол ер нь нутагшаад ингээд үр дүнгээ бол харуулж байна. За ингээд та бүхэнд бүгдэнд чинь амжилт хүсье. За сайн байцгаана уу. Миний нэрийг Болгормаа гэдэг. Анх Праник төвийн талаар 2021 оны 9 сард мэдэж авч ирсэн. Тухайн үед яг ковидтай байсан. Гэр бүлэрээ ковид тусаад миний хувьд хүндрээд эмнэлэгт очичихсан. За нөхөр хүүхдүүд маань гэртээ байсан. Тэгээ яг алсын данаас мэдээж нөгөө ковид туссан. Өөрөө болохоор сэтгэл зүйн хувьд ингээ маш одоо давчидсан, нойргуудсан, амьсгал давчидсан, бас их маш их санаа зовлонтой хүүхдүүдээ яаж байгаа бол гэсэн маш их санаа зовлонтой байсан. Тухайн үед яг энэ төвийн талаар болон одоо яг мэдээлэл аваад тэгээд хандаа багштай холбогдоод хүүхдүүдээ болон өөрийгөө нөхрийгөө гээд эмчлүүлсэн, праникаар эмчлүүлсэн. Тухайн үед болохоор өөрийн манд хувьд болохоор яг сэтгэл санааны зовир багасаад дээрээс нь яг бодит байдал дээрээ ингээ эвдрээд өөрийгөө тайвшруулад одоо яг нойргуудл маань арилаад амьсгал одоо давчдах одоо тиймэрхүү жижиг зовирууд манд бүгдээрээ алга болоод хүүхдүүдийн хувьд болохоор яг нөгөө маш их халуунтай тэгээл одоо нэг уушигны үед мэдээж нөгөө ковидсэн маш их асуудалтай байсан. Тэгээд тухайн үеийн нөгөө нэг илэрч байгаа зовирууд нь бүр нэлээд гоё намжаад тэгээд сэтгэл санааны хувьд ч гэсэн хүүхдүүд маань маш цаваа сэргэлэн одоо болж исэн. Тэгээд яг энэ үр дүнгуудыг болохоор мэдрээд түүнээс хойш одоо яг байнгын одоо яг энэ праник эмчилгээгээр эмчлүүлээд тэгээд илүү одоо ингээд судлаад цаашдаа сурахаар төлөвлөөд явж байгаа хүн байна. Намайг Дэчэн Орлоо гэдгээ. Би 2019 оноос эхлүүлээд архаг астм өвчтөй маш их зовоортой
ханиалгадаг, бөхчмддөг, бачимддаг, гадаа салхинд агаарт явж чаддаггүй, шүүн унтаж чаддаггүй, хоолондор одоо ингэж бөглөчих гээд бачуураад ингэж байдаг байсан. Тэгээ энэ онгахаар одоо яваад эмчлүүлээд энэ маань их үр дүн багтаа ер нь яг бол үр дүн өгчл байсан л да. Тэгвэл мах удаашралтай энэ өвчнүүд мыг арилж өгөхгүй юм байсан. Тэгээ энэ парам эмчилгээг үзээд энийг сонирхоод энэ эмчилгээнд ороод ингээд үзүүлсэн чинь би одоо энэ эмчилгээг хийлгэсний дараа яг зовоортой өвчнүүд одоо тэр амьсгаадаг, бачуурдаг энэ өвчнүүд бүр хоногоор гайгүй болж одоо 7 хоногоор 10 хоногоор сараар энэ тэр сайн болоод одоо бол би ерөөсөө бүх өвчнүүдээ бол одоо нэг мөсөн хайж нэг өвчнүүдээсээ салаад агаарт явахдаа ямар ч маасаггүй, ямар ч хамгаалтгүй сайхан явдаг болсон, шөнө сайхан нойртой унтдаг болсон, бачууралгүй болсон. Ингэж энэ эмчилгээний үр дүнд маш их хурдан одоо эмчлэгдэж байгаа учраас би одоо сард нэг үзүүлчээд нэг эмчилгээ одоо хийлгчээд тэгээд явж байгаа. Тэгээ энэ үр дүн маш их байгаа учраас би энэ дээр их талархаж явдаг юм. Ер нь энэ эмчилгээг бол цаашдаа одоо энэ хүмүүс мэдээд ойлгоод ингэж хийх юм бол маш их үр дүнтэй юм а гэдгийг ойлгож байгаа. Энд их баярлж явдаг юм а. Намайг Марлмаа гэдэг. За би өсвөр наснаасаа хойш нэлээд нуруу өвддөг завиртай. За эмийн эмчилгээ, за Европ эмчилгээ хийлгээд ер нь идэхгүй байсан. За тэгээд миний нэг таньдаг ихч зөвлөсний дагуу энерги эмчилгээг сонсоод эмчилэгч Дэлгэрмаа ихчтэй анх хандаж онцлуулж исэн. За тэгээд онцлогоо хийлгэх үед бол надад маш их таалагдсан, их сонирхолтой санагдчихсэн. За тэгээд эмчилгээнд ороод миний зөвхөн бие махбодын өвчнөөс гадна сэтгэл санааны надад маш олон асуудал байсныг би анзаарсан. Тэгээд сэтгэл санааны хувьд тогтворгүй, сэтгэл түгшүүртэй, өөртөө итгэлгүй, за нэг тиймэрхүү завиртай байсан. Эмчилгээний дараа бол маш эргээр өөрчлөгдсөн. Миний бие махбод идэрсэн, миний сэтгэл санаа тайван болсон. За тэгээд өөртөө илүү хайртай болсон, бүх зүйл талархдаг болсон. За тэгээд энергийн эмчилгээг сонсч байсан. За сонсч байсан хэрнээ тоодгүй хүмүүс байдаг бол та нар маань ирээд сонирхоод үзээрэй. Үнэхээр эерэг үр дүн гардаг шүү гэж та бүхэнд уриалмаар байна. За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За би Парана төв дээр бол одоогоос 2 жилийн өмнөөс бол эмчилгээнд явж эхэлсэн. Ер нь бол сонсож ирсэн хүнээс ер нь их сайн үйлчлэгээтэй гэдгийг сонсоод тэгээ бүрөвдлэр багшаагаа зурж ирсэн. Тухайн үед бол миний толгой өвддөг, бас хоолоо, бусад одоо дагвар өвчнүүдтэй байсан. Одоо эмчилгээ хийлгэснээс хойш миний бол энэ завирууд бол арилсан, бас яг энэ өвчнөөхөө бие махбодынхоо завиртай адилхан сэтгэл санааны хөвч гсэн өөдрөг сайхан болсон шүү. Ингээ та бүхнийгээ энд ирээрэй гэж урьж байна.